Эрхэм хүндэт үзэгчид та бүхэн энэ өдрийн амар амгалан айлтгая. 17 дугаар жарны Элдв Эрдэнэт хэмээх модон могоо жилийн сар шинийн баярын дугаарыг энхүү өргөн барьж байна. Монгол бөхөл түүхийн уртад уламжлагдаж ирсэн Монгол эр хүний төсвөр хатуужил, ур ухаан, ёс чудгийг шингээсэн гайхамшигтай өв соёл юм аа. За манай үе чинь зөвхөн зурагт мурагт бол арцсан байсан юм уу. Зурагт зөндөө штэ гэж. Агаа нар нас байгаа штэ ингээд. Юу л яа энэ Цагаан сарын баяр бол нөө монголчуудын эзний том соёл тийм баяр болохоор Монгол бүхийн торгон ногоон зотгтын дунд бол одоо нэгэн хэсэг нь ингэж болж явж байгаадаа бол бас хөл их баяртай байдгаа. Бэлэг бэлгиндээ бэлэн мөнгөө гээл гүчнэ үстэй. Гоё ярьд юм уу? Бүр өдөрчтэй. ер нь бол яг тийм хүнээс яг их зөөдөөс нь байлдах тул хэцүү. За мөрөн дээрээс гарсан өчтөнгүүд манай улсын цол авах одоо хамгийн сайхан мэдрэмж юм да. Амар чинь зам болдог жилээ сэрэгтэйгээ дөрвийн даваанд таарсан. Батүлзгийн гараас гараагүй хүмүүс ингээл байж штэ. Энийг тэгээ өгөнд нь хүнжис Яаж бодох вэ? салтаад болоод Камер руу салахгүй харж штэ залбуулаа. Яс харж штэ. Тийм миний ер нь хөтөлж байгаа болж байна уу? Яаж юм бэ? Классик штэ. Манай золбооч ер нь хизээ хязааны мэрэгжлийн хөтлөгч юм шүү. Стил имиж мимиж бол